За хоёрлаа. Би хоёр асуудалд анхаарал хандуулж байна. Нэгдүгээр асуудал бол энэ гадаадын иргэн болсон монголчуудын асуудал байна. Би энэ давхар одоо харьяалалтаа яваад байгаа иргэдийн тухай яриаг байна. Ерөөсөө Монголынхоо иргэнээс харьяалалаас гараад яг гадаадын иргэн болоод яг одоо өөрөө бил манай хувьд томжруулал яг номын дагуу явж байгаа гэдэг. Энэ иргэдийг эргэж одоо Монголтой орих асуудал дээр ингээ гадаад яг иргэнтэй адилхан нөхцлөөр аваад байгаа асуудал дээр бас цөөнгүү хүмүүс бас гомдол шүүмжлэл гаргаад байдаг. За миний ч гэсэн одоо танил одоо хүн ийм тухай ярьж исэн санаж байна би. Тэгээд энэ улсын иргэдэд яах юм? Энд чинь нэгэн цагт одоо Монгол улсын яг иргэн л байсан, ээж аав ах дүү хүмүүс садна байж чинь. Тэгтээ яг одоо номын дагуу ингээ Монгол улсын иргэний харьяатаа алдаад гадаад иргэн болчих. Тэгэхээр эднийг одоо зохицуулах асуудал дээр эргээ энэ чинь мэдээллийн сангаар түрүүн гишүүд яриад байж шүү дээ. Мэдээллийн сан сайтай байгаад тэгээ энэ улсын одоо хашлах тодорхой шалтгаан байхгүй бол эдэн дээр нэг хөнгөвчлсөн нөхцлөөр ханддаг баймаар байгаа байхгүй. Тэр жилний хөх картын сураг гарч ирсэн тэгээд байхгүй болцсон. Тэгээ заавал одоо тэр чинь байнга орсон сууч чадахгүй олон удаагийн авах шаардлагагүй байж гэнэ гинт ингээд Монгол руугаа очихмор санагддаг. Энэ нөхцөлийг яаж байгаа бол гэж нэг. Хоёр дахь асуудал бол энэ ер нь манай энэ аялал жуулчлалын бодлогыг хөгжүүлний эдийн засгийн хөгжүүлний гэдэг сая одоо цочиртмоор юм хэлж шүү дээ сэргэлэн генерал гişүү 140 улсаас 128-д нээлттэй байдлаар ордог гэхэр чи одоо бид нар чинь одоо визний нөхцлөөр тэр чи одоо ямар юмний тэр аялал жуулчд хөгжүүлэх юм бэ одоо 500 мянган арай сууж идэг сая жуулч авнад чинь мөрөөдөл болж хөврөн шүү дээ. Тэг бидэн саад болж байгаа юм чинь за би 1 минут авчиад үргэлжлүүлээ. Бидэн саад болж байгаа юм чинь хоёр юм байна гэж би ойлголоо. Нэг нь бол гадаад техник бас нэг тийм үдсэн ядах сэтгэлгээ байдаг. Үндэсний үйлчлэг хэтэрсэн бас нөхтүүд байгаад байгаа шүү дээ. Одоо ингээд хөтөч хийгээд явж байгаа гадаадын жуулчин дагуулаад 100 явж байхад л одоо манай зарим нөхтүүд бол ингээд бие үнэлэгч инээ тэрэгэл ингээд ханддаг хандлага бас хүчтэй байгаад байгаа нь үнэн шүү дээ. Гадаадын гэхээр л одоо нэг тийм эвгүй байдлаар хандчих гээд байдаг. Тэгээ энэ хоёр хандлагыг давах хэрэгтэй биш. Нэг нь бол нийгмийн хандлага байна. Гадаадын нэг одоо үгүй яддаг энэ хандлага. Нөгөөх нь визийн дэглэм. Тэгэхээр энэний чинь хүлээлт нь одоо энэ визийн дэглэмээ өөрчлөх явдал юм байна. Энэ одоо энэ хуулийг гарсны дараа 128-аас 100 дорох найдвар байна уугүй юу? Хуулийг ингэж л хийх хэрэгтэй шүү дээ. 80 дорвол сайн байна. Одоо дөгөл тэр эн байгаль орчны сайдын хүсэж байгаа тэр хэмжээнд бол бие бодохтой 80 орж ижил явах бах. Тэгээд 100-аас дээш гарчихад тэгээд одоо үлгэр яриад бид нэр хэрэггүй байхгүй. Тэгэхээр энэ хууль жоо. Сэргэлэн гүшүү. За, харуул. Байнга орооны салт. За баярлаа. Сквадр гүшүүний асуултанд хариулъя. Энэ визийн ангиллыг нэмэх, төрөлжүүлэх, тэгээ визээс чөлөөлөх, хөнгөрүүлэх энэ бүх нөхцөлийг засгийн газрын эрх мэдэлд хуулиар тогтоохоор оруулсан байгаа. Тэгэхээр тэр асуудал журмлагдахад таны асуудлыг бас анхаарч үзэхэн зүйтэй болов уу гэж би бодож байна. А ер нь бол Монгол улсын иргэншлээс яг хуулийн дагуу татгалзаад тэгээд гадаад улсын иргэншил авсан хүн бол тухайн улсын л иргэн гэсэн үг. Тэрнээс одоо Монгол хүн тэгтээ өөр улсын иргэн гэдгээр визийн хөнгөлөлт үзүүлнэ гэсэн асуудал энэ удаагийн хуулинд орж ирэв ба гэдгийг би хэлье. Тэгэхээр тэр журман дээр энэ асуудлыг цаашдаа бас анхаарч болохгүй ч юмгүй юм болов уу гэж би бодож байна. Энэ бол засгийн газрын бүрэн эрхийн асуудал байгаа. За тэр хандлагын тухай асуудал бол үнэ. Тэгээд одоо гадаадын иргэдийг гадаад улсыг одоо өөрөөр хэлбэл өөр үндэстэн ясныг үзэн ядах байдлаар өөрсдийгөө эх оронч үндэсний үзэлтэй гэж үздэг энэ явдал бол байж болохгүй л асуудал л да. Тэгэхээр энэ асуудлыг бол энэ хуулиар бол зохицуулаагүй. А гэхдээ бол гадаадын иргэдийн аюулгүй байдлыг хангах асуудал бол энэ хуулинд ер нь бас тогтолцоо орж ирсэн гэдгийг хэлье. Баярлалаа.
За одоо нэг гүшүүн асуулт асуугаад санал хураалтуудаа явуулна шүү. За, бүр өдөрч гүшүүн асуулт асуу.